Би түрүү бас асуулт асуух та түрүү асууад өнгөрсөн. Гэтэл энэ булгаас яд байгаа учраас би бас давхар нэг саналаа хэлээд явчих гэж бодож байна. Түрүү нөгөө асрамжийн газрын үйл ажиллагааг ярьсан ахмад насны тухай хууль болон халамжийн тухай хууль хэрэгжилтэн дээр хяналттай ажлын хэсэг бас явж байхдаа бид нар бас цогн харахын дүүрэгт байдаг хоёр асрамжийн газар болон бат сүмбэрдэх асрамжийн газраас очиж ирсэн. Тэгэхэд үнэхээр тэнд бол үзүүлэх үйлчлэгийг нэмэгдүүлэх зайшгүй шаардлага байна гэдэг зүйлийг бид нар ярьж ирсэн. Замын асуудал, галын асуудал гэмээр халаалтын зуухныхын асуудал гэдэг бид нар тодорхой хэмжээнд шийдэж өгье гэсэн боловч өнөөдөр хүртэл бас асуудал нь шийдэгдэггүй юм асуудал байсаар байгаа. Тэгвэл би асарган дээр нүүд гэрийн асаргаа болон за бүтэн одоо асарганд байгаа энэ ахмадуудаа чиглэсэн үйл ажиллагаа бид нар жоохон идэвхжүүлвэл ямар вэ гэдэг зүйлийг ярих гэсэн юм. Тэнд ажиллаж байгаа хүмүүс бол зөвхөн сэтгэлээрээ л ажиллаж байгаа. Төрөө хэлсэн нэг эмний мөнгө, хоолны мөнгө нэг 70,000 төгрөг, эмний мөнгө нэг 29,000 төгрөг. Асрамжинд байгаа иргэд өөртөө бас очиод эмээ даатгалаар авчих тэр боломж ч байхгүй, эмийн хөнгөтэй эдэлж чаддгүй байх ийм эрсдлүүд байгаа учраас бүгдээрээ энэ дээр бас нэг тодорхой шийдэл гаргаад явбал ямар юм бэ? Нэгэнт эрүүл мэндийн даатгалын төр хариуцж байгаа энэ цаг хүчит тетэнд олгогдож байгаа эмээг нь автоматар одоо тийм хөнгөлтөй олгодог болох. За нөгөө тэгүр одоо хүүхдүүд нэг тэтгэврийн бухаар бат сүмбэрийн тойрол нэг хүүхдүүд нь ижээх эмээгийнхаа өвөгийнхаа тэтгэврийг авах гэсэн хүмүүс байдаг. Тэгвэл нэгэнт усаас одоо дэмжлэг аваад асруулж байгаа юм чинь бас тэтгэврийн тодорхой хувийг бас асаргаа сувлаганд нь зарцуулдаг байх. Өрхийн эрүүл мэндийн төвийн үйлчлэгийг үзүүлж байгаа нэг хүн тооцох хувьсгал зарлаар нэг өнөөдөр эрүүл мэндийн төв өрхийн эмнэлэг 36,600 төгрөгийн хувьсгал зарл авч байгаа бол тэр хувьсгал зарлыг нь эсвэл үнэхээр тэр одоо асаргааны төвүүдэд нөгдөг бат сүмбэрт байгаа тэр тийм ээ үйлчлэг үзүүлж байгаа байгууллагад нөгдөг. Одоо чинь манай сонгон хайрхан дүүрэгт Батгэрэл дээрээд үгээд Роза гэдэг захиралтай баслаг өөр сэтгэлээрээ ажиллаж байдаг. Ачльтай хүүхдүүдийн гээд Саранбаатар гээд Болор гэдэг хоёр хүн бас төрийн бас байгууллага төрийн үйл ажиллагаа гэрээлэн гүцэтгэж байгаа ийм төрийн бас байгууллагуудаа дэмжиж эрүүл мэндийн даатгалын сангаас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлдэг болох тэр боломж нь бий үгүй юу? Булгасайда төрөө тав төр ярьсан тийм ээ тодорхой хэмжээнд тэтгэврийн тодорхой хувийг нь тухайн улсуудын эрүүл мэндийн тэр асаргаа эмчилгээнд нь зарцуулдаг байх. Тэгвэл бас нэг хүндээ хүрсэн үйлчлэг үзүүлдэг болов өнөөдөр зөвхөн нэг хоол хороох өдр хоногийг өнгөрөх хэмжээнд тэр ахмадуудыг бас байлгамааргүй байгаа юм. Хин ч гэсэн бас насалж байгаа өндөр наслах, чанартай наслах, эргээд ирүүл байх энэ боломжийг бас бид нар бий болгож өгөхтэй байх. Үнэхээр бас нөгөө ганцаарлаас шалтгаалсан ахмадууд маань сэтгцийн өөрчлөлттэй болчихсон байдаг. Батсүмбэрт тасралж байгаа ахмадуудын бараг 60% сэтгцийн өөрчлөлттэй гэж ярьдаг. Тэгвэл энэ бүхэн дээр бас тодорхой хэмжээний нэг цогцолт хийх боломж нь ер нь байгаа байх гэж би харж байна. Тэр энэ дээр эрүүл мэндийн яам болон хөдөлмөр нийгмийн хамгаалал яам бас дэмжиж хамтарч ажиллаа шээ. Байнгын хорооны зүгээс бас дэмжиж явах тэр боломж нь байгаа хаа гэж би бодож байна. За баярлалаа.